Hera Equipment компани 2012 оноос эхлэн холбооны бүгднаа Герман улсын Виртенбрейдийн Альпийн усны дистрибьютор ажиллаж гисэн. Энэхүү 8 жилийн хугацаанд Vogel брендийн асфальт дэвсгч, Хаан брендийн индүү, Климин брендийн бутлуу шигшүүр, Виртен брендийн технологийн автоног төхөөрөмжүүдийг нийлүүлж ирсэн. Дэлхийн төлөвийн зөвшөөрөгдсөн шинэлэг дэвшил технологийн автоцамын тоног төхөөрөмжийг Монголын автоцамын компаниудад баталгаат сэлбэг сервисийн хамт тасралтгүй нийлүүлэн ажиллаж байна. Тийм ч учраас Виртен брендийн тоног төхөөрөмжүүд автоцамын бүтээн байгуулалтанд найдвартай, өндөр бүтээл, эдийн засгийн хэмнэлтэд зэрэг үзүүлэлт нь манай харилцагчдын номер 1 сонголт болдогт итгэлтэй байна. Vogel S1880 тэр нэг нь S1800 Английнхаа хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмж юм аа. Манай энэ техник маань 10 метр өргөнтэйгээр цагт 1000 тонн хүртэл материал хүлээн авч дэвсэх хүчин чадалтай. Техникийн үндсэн бэлтаан 3 метр өргөн ба 6 метр сундаг. Үүн дээрээ сонголтоор 25 см, 75 см 1.25 см өргөн залгаас бэлтаануудыг нэмж суулгуулснаар 10 м хүртэл өргөн дэвсэх боломжтой. Тус техникийн нэг гол онцлог бол дэвсэж буй материалын цэг болгон дээр нэвтрэлийг жигд гаргаж өгдөг. Мөн нэвтрэлийг 90% хүртэл гаргадгаараа ижил төрлийн бусад техникүүдээс давуу юм а. Тус техник дээр шинжилэл хийгдсэн материал хүлээж авдаг бүнхрийн хэмжээ урт 40 см урт болсон байгаа. Хэмжээ нь урт болж томорсноро нэг удаадаа 15 тонн хүртэл материалыг хүлээж авах чадалтай болсон. Өмнөх загварууд дээр хятадын хоо машинаас материал хүлээн авахдаа хооны өндөр төвшөнд машиныхаа яндан цохиулж бүлгүүрийнхээ хаалтыг цөмдүүлэх зэрэг асуудал гардаг байсан. Харин энэ 1880 загвар дээр эдгээр асуудлууд бол бүрэн шийдэгдсэн. Яагаад гэвэл бүнкер нэмжээ урт болсон байгаа. Асфальт болон цементэн суурийг 40 см хүртэл дэвсэх хүчин чадалтай. Манай замын битүм компани бол Hera Equipment компанитай бол 2012 оноос бол хамтран ажилласан. Одоо анх Hera Equipment нь бол Виртгийн Монгол дахь төлөөлөгч болж байхад нь бол анх очижээс 12 онд. Одоо Монголд болоод нээлттэй хийж байхад нь бол анх оролцож байсан. Манай компани бол энэ жил Vogel брендийн одоо асфальт дэвсгч машиныг авч дархны замаас зүү хараа чиглэлийн замыг бол тавьсан. Тэгээ Vogel брендийн дэвсгчийг ашигласнараа бол асфальтыг яг зузаанд нь, налуунд нь, одоо дагуу налуу тэр бүгд нь тааруулж асфальтыг бол одоо яг хэмжээнд нь тавьж ингэснээр юм бол цаг хугацаа хэмжсэн. Одоо үнэхээр бол бас 3 төшөөрийн брэнд гэдэг нь бол үнэхээр тодорхой харагдж байгаа. За ер нь бол манай Монголын энэ компаниуд бол 3 төшөөрийн Германы техникүүд тэр тусмаа Виртгийн техникүүдийг бол хэрэглэхээр бид нэр хамтран ажиллаж байгаа. Тэр тусмаа манай компани бол Виртгийн техникүүдийг бол одоо цаашд улам их хэрэглэж ашиглахаар бол ажиллаж байна.